За, асуулт байна. Энэ хуульчийн эргэцүүлэн байдлын тухай хуультай хэр уялдуулсан бэ? Энэ хуульчийн эргэцүүлэн байдлын тухай хуульд одоо 3.1-6-д хуульчийн нийт тустай мэрэгжлийн үйл ажиллагаа гэж юу байдгийг тодорхойлсон байна. Дээрээс нь тус хуулийн 45-1, 2, 3-р залтууд байна л та. Одоо 45-3 гэхэд хуульчийн нийт тустай мэрэгжлийн үйл ажиллагааны журмыг хуульчтай холбоо батлана гэж ингээд заасан байна. Энэ хуулийн танилцуулах болохоор хуульчийн тусалцааны төвд өмгөөлөгч нарын тоо маш цөө. А тэгээ 700-аад мянган төгрөгийн цалинтай байдаг гэсэн байна л та. Тэгэхээр бусад хуульчдыг нийгмийн хариуцлагын хүрээнд одоо үн төлбөр үйлчлэхэд үзүүлэхэд ийшээгээ одоо илүү дэмжихтэй, хүлэн дэмжих, хамтран ажиллах талаар энэ хуулийн төсөл яаж тусгагдсан бэ? Тэр нь сайн харагдахгүй байна. За, мөн энэ хуулийн үйлчлэх цар хүрээтэй холбоотой 6-р зүйл байна. Хуульчийн тусалцааг үн төлбөргүй авахгүй ингээд энэ дээр 1-р энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг хамруулах асуудлыг тусгаж болох уу? Ингээд уншихаар ажлын чадварыг бүрэн алдсан иргэд гэж бол байна. Гэхдээ хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэдэг нэр томьёо бол байгаа шүү. Тэгэхээр энийг тусгах боломж байна уу? За, мөн дээрэс нь 2016 он захиргааны хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх тухай хуулийг шинжилж батлахтай нэг шин зүйл оруулж өгсөн байдаг. Энд болохоор нөх хүрээлэн байгаа орчин, хүүхдийн эрх, нийтийн эрүүл мэнд, нийтийн өмчийг хамгаалах асуудлаар нийтийн ашиг сонирхлыг одоо төлөөлж захиргааны хэргийн шүүхэд төрийн бус байгууллагууд нэхэмжлэл гарах эрхтэй болгосон. Тэгэхээр за 1 минут ундруул шүү. Тэгэхээр энэ төрийн бус байгууллагуудыг бас энд хамруулах боломж байгаа юу гэдгийг асуумаар байна. За, тэгээд дээрэс нь энэ нэр хамьяаны хувьд бас Алтуйг гишүүн, дээрэс нь түр бас Мөхөтөр гишүүн гэсэн ярьж байна. Хууль зүйн төсөлцааны тухай хууль гэчхээр нэг л ойлгомжгүй нөө төлбөртэй хууль зүйн төсөлцөөн орохгүй юм шиг надад бас яг тийс санагдчихээн. Энэ дээр бол бас та бүхэн анхаарна бизээ. За, ярил. Гондром шиг үг хэлчлээд. За, Нямбатар гшүү. Гшгэгийн Нямбатар гшүү. Сайд асуултанд хариулна. За, дараа нь санал хураалтаа гшүүд бэлтгэлээ хангаж. За, би ундрам гүшүүний асуултанд хариулъя. Хамгийн сүүлийн тэр асуултнаас нь хариулъя. Нэр томьёоны хувьд энэ шинжилсэн хариулга учраас хилцүүлгийн хувьцад одоо хилц хэсэг нь дэмжигдүүл хилцүүлгийн хувьцад ажлын хэсэг дээр нэр томьёоны хувьд ярилцаж болох уха. Яг зөвхөн 14 онд яг энэ томьёолоор явцсан. Хоёр гэвэл Монгол улсын үндсэн хуулийн 16-р зүйлд хууль зүйн тусалцаа авах эрх үүрэг эрхийг иргэдийн эрх болгоод хуульчлаа заасан байгаа. Тэгээ үн төлбөртөө төлбөргүйн тухайд энийг бас хэдүүлээ. Ялгаад нэр томьёо өгчөж болох байх. За, хоёрдугаарт өргөжүүлж хүрээг нь тэлэх тухай л бас гишүүдэд санал гаргаж байна. Тэгээ би зүгээр нэг зүйлийг гишүүдэд хамт хэлэх гэсэн. Энэ цаанаа дандаа татвар төлөгчдийн мөнгөөр хууль зүйн тусалцааны төв санхүүждэг. Энэ татвар төлөгчдийн мөнгийг энэ эрүүгийн хуулийн тусгай ангид заасан бараг 300 гаруй нэр 300 гаруй зүйл заалтад байгаа гэмтрэг болгон дээр өргөтгөө зохицуулах эсвэл энэ захиргааны ерөнхий хуулийн бүх үйлчлэлийн хүрээнд тусалцаа авах юм ийм байдлаар өргөжүүлэл энэ татвар төлөгчдийн мөнгийг бид нар хит үрлэгэн байдлаар зохицуулсан ийм цар өрөөрөө явна. Хоёр гэвэл жинхэнэ одоо гишүүдийн гаргаж байгаа тэр нэг бусад хувийн салбар, хувийн өмгөөллийн фирмүүд хөвчих орон зайг хийх хумсан ийм хэлбэр болчих учраас аль болох хүрээ хязгаарыг хумхгүй байхыг зорж байгаа. Тэр ундрам гишүүний саяны гаргаж байгаа бид нар сануудыг хилцүүлгийн явцад эргэж хүлээж авч харьяа. Баярлалаа. Так.